Өө, сэтгэл гоё юм өнөөдөр. Наадмаа үзээд бас гоё юм. Анх удаа нөгөө стадионд орж байгаа. Тэрнээс яг сумын наадамдаа явж л байсан л даа. Анх удаа стадионд орж байгаа. Хүүхдүүдээ яг ингээ хувцаа, үндэснийхээ хувцсыг яг иж бүрэн өмсөөд анх удаа оролцож байгаа. Одоо Улаанбаатар манай хотын наадам сумын наадмаас ялгаатай нь юу юм бэ? Ер нь Улаанбаатар сум гэлтгүй ер нь аль аль наадамд бүгдээрээ л гоё. Яг нөө төрж өссөн юу гэдэг нь нутаг ус гэдгээр бол сумын наадам мэдээж гоё. Зурагтаар одоо үзснээс стадионд ирээд үзэх бас ямар байд юм бэ? Гоё юм байна. Тэгээд манайхан их нөгөө үндэсний дээл хувцас өмсдөг болсон. Гоё гоё үндэсний яснуудынхаа хувцсыг иж бүрэн их өмсдөг болсон. Тэр нь их гоё байна энэ жил. Та хувцас худалдаж авсан уу, өөрөө урласан уу? Оо, манай ээж, энэ болохоор манай ээжийн дээл. Тэгээ ээжийнхээ дэлийг өмсөөд тэгээ өөрөө эдрийг хийсэн. Тэгээд тий, бүгдийг хийсэн. Аа. За, баярлалаа. Баярлалаа. За, сайхан наадаарай. Аа, наадам анх удаа үзэж байна. Аймар гоё юм. Аймар гоё нөө гоё. Наадам үзээд хамгийн их таалагдсан үзүүлбэр нь ямар үзүүлбэр байсан бэ? Дууч Монгол дуучнууд нь дуулаад өөрийнхөө дууг дуулах нь аймар гоё байсан. Монгол яг Монгол дуугаа дуулаад яа үзүүлэх нь аймар гоё байсан. Чиний Миний хувьд нөгөө бөрөөцтэй үзүүлбэр аягүй дажгүй байсан. Таалагдсан, аймар таалагдсан. Бас ийм гоё үндэснийхээ хувцсыг өмссөн биз дээ, тий. Ямар санагддаг вэ? А энэ жил анх удаа өмсч үзэж байна. Аймар бахархмаар санагдаж байна. Ер нь бас цөөхөн харагдаж байна. Манай бүрээ тэлээ өмссөн хүмүүс маань. Тэгээ ер нь сэтгэл аймар өндөр байна. Одоо бусад одоо ингээд зөндөө олон үндэстэн байгаа штэ. Тэрнээс буриад хүн байхын одоо ийм бахархалтай гоё зүйл нь бас юу юм бэ? Аа, ер нь үндэсний хувцас, яг гаднах үндэсний хувцас одоо яг бүрэн хувцсан байгаа нь үндэсний хувцас, одоо малгай, гоёл чимэглэл, дээл тэд нар нь яг гоё санагдаж байна. Баярлалаа. Сайн уу да? Сайн. Юу хийж байна да? Наадам ямар болж байна? Гоё болж байна. Гоё болж байна уу? Ямар гоё хувцастай. Хэн хэнтэй наадам үзэж байна? Агаатай, анаатай, ээжтэй наадам үзэж байна. Морь унаж үзсэн үү? Үзээгүй. Наадмын юу нь гоё юм вэ? Наадмын юу? Наадмын ер нь бүх зүйл нь гоё байна. Бүх зүйл нь гоё юм уу? За, өөр одоо наадам үзэж байгаа найзууддаа хандаад юу гэж хэлмээр байна? Гоё мэндчилгээ дэвшүүлж. Найзуудтай ер нь сайхан наадамлаарай л гэж хэлье. За, баярлалаа.